Эрдэнэ шинжилгээний сөв чекапраад нь спектрофотометрийн арга дээр тулгуурлан таны биед дэх эрдэс, витамин болон хүнд виталин хэмжээг тодорхойлдог. За ингэж тодорхойлохдоо тухайн бодисын гэрэл шингээгдэх чадвар дээр нь тулгуурлан тухайн бодисын хэмжээ болон концентрацийг нь тодорхойлдог. Иймээс энэ шинжилгээний үеэр таны биед өвдөлт үүсгэх ямар нэгэн хатгал хийдэггүй инвазив бус онцлогооны арга байна. Энэхүү шинжилгээний өөр нэгэн давуу тал нь тухайн эрдэс, витамины хэмжээг таны биеийн захын хэсэгт тодорхойлсноор энэ нь өөрөө таны амьдралын хвшилтэй холбоотой үүсэн удаан хугацааны өөрчлөлтийг тодорхойлдог буюу за таны өглөө уусан нэг аяга суу эсвэл тухайн шинжилгээг буруу гаргаж болох өөр бусад эрсдэлт хүчин зүйлсээс үл хамааран таны биед дэх эрдэс болон витамины хэмжээг удаан хугацааных нь өөрчлөлтийг тодорхойлдог ийм арга байгаа. Энэхүү шинжилгээний хариу нь тухайн эрдэс, витамин болон хүнд виталин ихсэлт, багсалт дээр дүгнэлт өгдөг. За мөн дээрээс нь нэмээд энэхүү хариугаа AI платформ руу оруулснаар таны биед за шинжилгээний хариу нь ийм гарсан байгаа үед энэ хүнд төв мэдрэлийн тогтолцоо, бодисын солилцоо, зүрх судасны тогтолцоо, хоол боловсруулах тогтолцоо гэх мэтчлэн эдгээр эргэтэн тогтолцоонд үүсэж болох эрсдэлт хүчин зүйл хэр байгаа гэдгийг тодорхойлдог. Өөрөөр хэлэх юм бол таны магний, калий, за витамин А, Б ийм хариутай гарсан байгаа тохиолдолд төв мэдрэлийн тогтолцооны талаас гарах өөрчлөлт ямар байх боломжтой юм. За мөн ийм тохиолдолд ямар арга хэмжээ авах ёстой, ямар амьдралын буруу хвшлээс болоод ийм хариу гардгийг гэдэг дээр нь танд нэгтгэсэн дүгнэлт өгдөг байгаа. За мөн биеийн эдисийн гэмтлийн шалтгаан болдог оксидатив стрессийн хувь, за хөвчлөлтөөс урьдчилан сэргийлдэг антиоксидант бодисын хувь, эргэтэн тогтолцоотой холбоотой дайвар эргэтнүүд буюу арьс ус хумсны эрүүл хүн төлчих чадвар, төв мэдрэлийн тогтолцоотой холбоотойгоор анхаарал төвлөрөх чадвар, мартах, санах эдгээрд дүгнэлт өгдөг. Таны биед илрээд байгаа дээрх өөрчлөлтүүдийг амьдралынхаа яг ямар буруу хвшлийг засах юм бол энэхүү өөрчлөлтүүд нь өөрчлөгдөх боломжтой. За мөн нэмэлтээр ямар бүтээгдэхүүн, ямар минералуудыг хэрэглэх юм бол эдгээр нь засагдах боломжтой дээр дэлгэрэнгүй зөвлөгөө өгдөг байгаа.